7 хоног таймчийн хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. За нүүрсний хулгай хөгжлийн банкны асуудал гээд шилшилээ дарсан авлига албан тушаалын гимт хэрэгүүд бол сүүлийн үед олон анхаарлын төвд ороод байгаа. Тэгвэл одоо энэ буухаг хамгийн их одоо эхэлж хүндсэн гэж болох хөгжлийн банкны асуудлаар одоо 7 хоногт улсын хурлын хянан шалгах төр хорооноос болвол за нотлох баримтын шинжилэн судлах сонсголыг бол Монгол улсад анхудаа зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ одоо хөгжлийн банкны асуудалт бол эрх мэдэл албан тушаал бүхий одоо олон хүмүүс нэр холбогдсон. Тэгэхээр эдгээр асуудлууд ч гэсэн нийтэд ил болно гэж ойлгож болохоор байна. Тэгэхээр яг энэ сэдвээр ярилцахаар бид улсын хурлын хууль зүйн байнгын орооны дарга энх баяртай ярилцахад бэлэн болсон байна. Танд оройн мэнд хүргэе. Тэгэхээр хөгжлийн банкны асуудал бол одоо анхудаа яригдчих байгаа асуудал биш. Та 2016 оноос эхлээд шалгасан тэр үед ч бас асуудлыг ярьж ирсэн. Тэгээ 2016 онд бол миний би хууль зүйн дэдсэд байхдаа шалгаж ирсэн. Том дүгэлт байдаг. Одоо энэ хууль зүйн яамны вэбсайт нээлттэй байгаа энэ шалгалтын дүн. За одоо би чинь 6 жилийн дараа 6 жилийн дараа дахиад гэхдээ ард түмний төлөөлөгчийн хувьд мөн бүрэн эрхтэй ард түмний нэрийн өмнөөс бүхэл нотлох баримтыг ус гаргуулах ийм бүрэн эрхтэй статустаагаар шалгаж байгаа хоёрын хоорондоо тэнгэр газар шиг ялгаатай. Шалгалтын дүн ч гэсэн одоо ихтэй харьц одоо гарч ирэх юмнуудтай харьцуулах юм бол одоо би 2016 онд одоо нэг шал юу шалгаагүй байна гэдэг шиг юм дүгэлт гарч яригдах бах та. Тэгэхээр энд одоо улсын хурлын гишүүд ч юм уу одоо засгийн газрын гишүүд эрх мэдэл албан тушаалтай хүмүүсийг дуудаж одоо тэр нотлох баримтын хүрээнд асуулт асуух уу? Тэр л одоо олон нийтийн хамгийн их анхаарал татсан сэдв байж тээ. Сая нээлттэй сонсгол дээр тийм хүлээлттэй байсан. Мэдээж нээлттэй сонсголд эргэцүү хувьд тийм боломж байна. Тэ энэ мөрдөн шалах нотлох баримтыг шинжилэн судлах сонсголын хувьд бол гол онцлогтой. Гэрчээр одоо эхний сонсгол дээр давхарцсан тоогоор 303 хүн албан тушаалтан гэрчээр одоо асуугдна. Хоёр дахь сонсгол дээр хэдэн асуух вэ? Би одоо хэлж мэдэхгүй байна. За гурав дахь удаагийн сонсгол дээр одоо бас мэдэхгүй байна. Тэг ингээд давхарцсан тоогоор бол мэдэхгүй одоо энэ сонсголын өрөөнд бол бараг 1000 тунлаа асуугдах бах. Энд ч одоо бараг сар гаруй явагдах нь байна. Иргэд олон нийтийн бол нэлээд л одоо телевизийн өмнө уйх бах та нэлээд бухимд болох бах гэж бодож байна. Тэр та сая ярьлаа шүү дээ 2016 онд хийж явахдаа би бараг шалгалт хийгээгүй юм байна гэж бодлоо гэж. Тэгэхээр маш ноцтой нотлох баримтууд гарч ирсэн гэсэн үг үү? Эрх мэдэл албан тушаалтай хүмүүс энд бас нөлөөлсөн ч гэдэг юм уу те. Монгол улсад нөгөө ерөнхий сайдын яриад байгаа хулгай луурь нь үнэхээр нүүрлцэн байгаа нь таны одоо энэ хийсэн төр хорооны шалгалтын үр дүнд яаж гарсан бэ? Яг өмнө нь ингээд толгой харахаар нэг хэрэг яриад нэг улс төрч рүү гүлэг төрүүлээл тэгэл тэр нь яригдчихж байгаа замхарчдаг. Тэгээ яг юу болсон юм? Ингээ хүмүүст ерөөсөө тийм хангалттай сайн мэдээлэл олон нийтэд өгөхгүй. Дуусаад байхаар олон нийтийн ихтгэл бас алдраад байгаа. Яг буруутай байсан юм уу, буруугүй байсан юм? Одоо энэний үр дүн зүгээр хоёр талын зүйл их тодорхой болно. Тэр нөгөө хэвэл мэвлэлээр гараад исэн цоллогдоод байсан хүмүүс чинь яг ямар гин буруутай үйлдэл хийгээд яа хэзээ ямар одоо зөрчил дутагдал гаргаад тэр одоо авсан мөнгө төргөө яг юун зарцуулаад хаашаа юу болсон юм бэ гэдэг энэ юмнуудыг их дэлгэрэнгүй ярих чинь гэсэн үг байхгүй юу? Төсөл болгоноор. Төсөл болгоноор. Тэгээ одоо энэ мөнгө болгоны араас хөдөлсөж байгаа учраас маш их одоо тийм асуух асуултууд гарч ирж байгаа байхгүй юу? Одоо нэг зээл дээр их чинь л тэр олгосон барьсан хүмүүсийг нэг гин буруутай үйлдэл үйлдэхүүн асуудал яригдана. Нөгөө талаас зээлээ авсан хүмүүсийг зориултын бусаар зарцуулсан уу? Энэ яг яацээ гэдэг ийм тодруулах маш олон асуултууд бол гарна. Мэдээж иргэд бол нөгөө дарга зэрэг байгаа, эрх мэдэлтэй байгаа тэр хүмүүсийн асуудлыг л илүү сонирхно л доо. Гэхдээ энэ сонсгол дээр бол одоо нөгөө шууд явах учраас их л олон юм иргэд өөртөө л дүгнэлт хийнэ. Нэг бол одоо тий яг одоо ямар нэг нууга таах юм байхгүй, ямар нэг дарга зэрэг гээд илээд байх юм байхгүй, ямар нэг нам
одоо гээд тал тохоо татаад юм уу эсвэл одоо яагаад авах юм байхгүй энэ бүгдийг л ил ярих гэж байгаа. Тэгэхээр та өөртөө маш олон улс төрийн гэх юм уу дайсан бэлтгэх юм шүү. Нам дотроо хамгаалаад үлддгийг ардын нам нүүрсний хулгайч манад байхгүй гэж мэдээлээч гэдэг юм уу. Нэг ийм асуудал бол танаа намыг дагаа яваад байдаг. Сая таныг хуйлзон байнгын орны даргаар томилход ч гэсэндээ албан тушаалаар шагнаад хөгжлийн банкны асуудал дээр одоо болиулах гэж нүч гэдэг юм уу. Ийм сิจг хүртэл хэвлэхний дунд явлаа шүү. Одоо төр хорооны хамгийн дээд ажиллах хугацаа 1 жил. Манай хөгжлийн банкны хэн шалхороо өнгөрсөн оны 4 сарын 15-нд байгуулагдсан буюу энэ оны 4 сарын 15-нд угаасаа татан бүгдэх. Тэгэхээр би 4 сараас өмнө энэ 3 удаагийнхаа бүх сонсголыг зохион байгуулуудад 30-40 хоног ард түмнтэйгээ хамт үндэсний олон нийтийн телевизээр шууд энэ бүх нотлох баримтуудыг яриад бүх сэдвийг одоо үндсэндээ нэн тодорхой дэлгэрэнгүй яриад тэгэд би анх хэлжсэн шүү дээ. Та уйдахгүй бол би уйдахгүй гэж нэг дөнгөж төр хороон дараа болчих хэлжсэн шүү дээ. Та баг уйдах байхгүй да. Таныг 40 хоног одоо ингээд ийм дан хулгай өдөржи ярих нь шүү дээ. Өглөө 9-оос орой 9 хүртэл. Тэ хүн бол уйдэн бухимдэн. Тэгэхээр би хэлж ш. Та уйдахгүй бол би уйдахгүй гэж яагаад яриад байсан гэхээр энэ асуудлаар зүгээр би тийм одоо оруулал орсон шиг л орно гэдэг л зарчим барьсан. Тэрний одоо мөнгө төлсөн үү төлөөгүй юу падгу. Хөгжлийн банкнаас гарсан нэг төгрөг болгон гарахтаа үйлчлэрсэн үү энд нөлөөлөл орсон үү хууль бус зүйлүүд явагдсан үү хуулийн дагуу зориултын дагуу зарцуулагдсан үү гэдэг болгоны араас явж байгаа ийм онцлог шалгалт. Энэ ийм хэмжээний цар үрээтэй шалгалт. Ийм хэмжээний одоо асуудал Монголын парламентын түүхэнд болж байгаагүй гэдэг харин ихтэй л. Ер нь хөгжлийн банктай холбоотой энэ асуудлыг та 2016 онд гаргаж ирж тавьж яхад яагаад тэр үед асуудлыг шийдээгүй юм бэ? Яг ийм хяналтын сонсголч юм уу? Энэ нөгөө одоо улсын хурлд эрх мэдэл нь байгаагүй учраас ингэж байгаа юм уу? Эсвэл улсын хурл шүүхтэй нөгөө нэг шүүх эрх мэдлийн бас булаацалтай байгаа юм уу? Энэ шүүх цагдаагийн ажлыг хийгээд байгаа юм уу гэдэг асуудал бас байна л да энэ дээр та. Яг уу тухай үед гарсан хуулийн байгууллагуудад шилжүүлсэн зөрчил дутагдлын хяналт шалгалтаар гарсан зөрчил дутагдлын үндсэндээ 10 орчим хувьд нь л хуулийн байгууллага хариуцлага тооцсон. 90% нь тооцоогүй. Тэгэхээр энд бас өнгөрсөн хугацаанд ажиллаж исэн хуулийн байгууллагын асуудал одоо би яригданаа гэд хэлээд нь шүү дээ. Тэр чи яагаад ийм зөрчил дутагдал гээд илрүүлээд одоо жишээл би дид сайд байхад би хүн ялдаг юм биш байхгүй юу? Хүнд ял шийтгэл ноогдуулдаг юм биш байхгүй юу? Шүүх рүү шилжүүлнэ шүү дээ хуулийн байгууллага руу. Тэгэхээр яагаад ийм асуулыг шилжүүлсээрэм байтал илрүүлээд ярьсаар ам байтал шийдээгүй та нар одоо олон хүмүүсийн олон хэргийг хэрэгсгүү болго цагаатгаж ял завшуулваа. Тэгэхээр би хэлээд тест түрүү хэлсэн. Монгол улсын их хурлын энэ төр хороод хөөлцөх хугацаа үлчлэхгүй. Та нар хэрэгсгүй болгосон байсан ч бид энэ асуудлыг ярих эрхтэй. Ягаад гэхээр ард түмний шаардах эрхэд хөөлцөх хугацаа гэж байдаггүй байхгүй. Тийм учраас та нар энэ хэргийг замхруулсан ч нэхэл хатуутаагаар ард түмний төлөөллийн дэд байгууллагын хувьд бид энийг сануулж гаргаж ирээд дахин ярина л гэсэн үг. Тэгэхээр хяналтын сонсгол дээр ингээд хэрэгүүдийг сөхөж гаргаж ирээд ярих нь байна. Иргэд хуулийн байгууллагууд эдгээр хүмүүсийн яг энэ нотлох баримтад үндэслэлсэн төр хорооны шалгалтын дүнгээр одоо нөгөө яаж шийтгэл ногдуулах гэдэг юм уу? Тэр асуудлууд дахиад үргэлжлээд явна гэж ойлгох юм уу? Эсвэл ингээд яриад өнгөрч юм уу? Ягаад тэгэхээр одоо ингээд гарч улсын хурлын гишүүд ял өгөх ирэх байхгүй. Бид нэр хүнийг ялдаг газар биш. Хүн хилмигдүүлчихвээ гэдэг нэг юм бамбаанд орлын нүүрсний хулгайч хүртэл ингээд бултаал яваад штэ. Тэгэхээр энэ сонсголоос бол тийм бас зүйл ярагдахгүй ярагдах эрсдэл бий юу? Харин энэ эрсдлийг нь юу хамгаалах вэ гэхээр энэ сонсголоор зөвхөн нотлох баримт хэрнэ. Одоо таг сураг ажгаар хардаж асуудал огт ярагдахгүй. Зөвхөн одоо маш тодорхой тийм нотлох баримтууд л ярагдана. Тэгэхээр зөвхөн нотлох баримтаар ярьж байгаа энийг үзэж байгаа олон нийт байж гэнэ. Үнэхээр одоо тэрийг үзэж байгаа хүнд нэг их хөдөлмөж төрнөөд.
За энэ бол ер нь одоо нэн тодорхой болгоо хийц юм байна. За энийг ч бас арай хэлмэгдүүлээд байгаа юм байна гэдэг ингээ итгэл үмшил төрүн шттэ. Тэгээ энэ өөрө бас их чухал байхгүй. Ягаад тэгэхэр дараа нь энэ хэрэг учрлууд хуулийн байгууллагад шилжсэний дараа нөгөө нэн тодорхой нотлогдсон байсан хүний хэргийг одоо хуулийнхан янз бүр ингээл ял ногдуулахгүй ингээл аргалаад байвал арт түмэн яах вэ? Тэгэхээр хуулийн байгуул энэ ил явуулж байгаа нөгөө улгаа хийсэн хүмүүс ял завшуулахгүй байх. Энийг одоо хуулийнхан аргалахгүй байх шахаанд оруулж байгаа байхгүй юу? Тэ мэ? Энэ чинь өөрөө парламентын арчил байхгүй юу? Парламент гэдэг чинь арт түмнийхээ талд байна. Арт түмтэй хамт байна. Мөн үү? Мөн арт түмтэйгээ хамт шаардна гэсэн үг дараа. Шудраг осыг одоо тэр шүүх эрх мэдэл мөрдөх алба прокурорын одоо тэр байгууллагуудаа шатчтанда ийм тодорхой эргүүдийг одоо яваа гэд хойноос нь нэхэл дагал болоход энэ нот хуримтын шинжлэх судлах сонсголт чи өөрөө гол үндэслэл нь болох байхгүй. За тэнд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын их хурлаас одоо яг энэ нотлох баримтад үндэслэсэн сонсголыг бол анх удаа зохион байгуулах гэж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз энэ сонсголын үйл явцыг үзэгч та бүхэнд шууд дамжуулал хүргэх болно.